Сайн хүмүүст яагаад хвчлэн муу зүйлс тохиолддог вэ? Яагаад вэ гэвэл тэд бусдыг өөрөөсөө илүү тавьдаг. Мөн амьдрал нь өөрийгөө хайхарахгүй байдлыг яг л буруу шийдвэр шиг хатуу шийдэгдэг байхгүй. Сайн хүмүүс ихэвчлэн тийм сэтгэл дундуур байдаг. Учир нь тэд дотроо нэг тийм чимээгүй ихтгэл өмшөлтэй. Би илүү их хайрлах юм бол, би илүү ихээр золиослох юм бол, би хангалттай их дэмжих юм бол гэх мэт те. Тэгэх юм бол орчлон ертөнцид надад буцааж одоо тэр өгөөд байгаа зүйлийг мэ надад өгнө гэж хоосон итгэдэг. Гэхдээ амьдрал яг үндэ ингэж ажилтгүй. Тэд бусдын доторх улаан тууг байж тээ улаан тохио тэрийг хүртэл зөвтгөж хардаг. Учир нь тэд хүмүүс хамгийн сайн хувилбараар нь итгэхийг хүсдэг байхгүй юу? Тэд хоёр дахь боломжийг өрөвдөх сэтгэлээсээ өгдөг. Гэвч зарим хүмүүс тэр сайн сэтгэлийг нь ашигладаг. Тэ? Сайн хүмүүсийн хувьд өөрийн үн цэн нь би хэрэгтэй вэ гэдгээр хэмжигддэг тийм итгэл хвшлэн байдаг байхгүй. Жинхэнэ өөрчлөлт гэдэг нь сайн хүн гэдэг чанар чинь өөрийгөө ч бас хамардаг гэдгийг ойлгох хэрэгтэй, тийм үү? Бусдыг хамгаална гэдэг нь өөрийгөө хамгаалах болно гэсэн үг биш ээ. Сайн хүн байхаа болно гэсэн үг биш. Харин өөрийнхөө үнээр сайн хүн байхаа болох хэрэгтэй. Учир нь чи өөрийгөө жагсаалтанд оруулж сурсан мөчөөс эхлээд, тийм үү? Хамгийн доор биш, хамгийн сүүлд биш, харин тэрүүн тавьж эхлэхэд тэр үед л муу зүйлс чиний хэвийн зүйл байхаа болдог.